За сайн байцгаана уу, энэ өдрийн мэндийг хүргэе. Итгэл дотох мэлгээ төлөө өрөөд танд урьж байгаа Христ итгэл танин мэдхэн подкастын маань шинэ дугаар эхэлж байна. Тэгээ энэ удаагийн дугаараар бид нэр юуг онцолж ярихаар шийдсэн байдгийг бол буддын шашин буюу буддизм. Тэгээ нөгөө талаараа Монголд байгаа шарын шашин гэж яригдаж байгаа те эдгээр шашнуудын ялгаа. Тэгээ дээрэс нь эдгээр шашин хэрхэн үндс нь юу юм? Тэгээд танин мэдхэн чиглэлээр Христ итгэлд бид нэр эдгээр шашныг одоо хэрхэн яаж харах вэ гэсэн иймэрхүү сонирхолтой асуултуудыг тавиад одоо ярих гэж байна. Тэгээд энэ удаа онцгойлон бид нар юуг онцгойлж ярих гэж байгааг бол буддаа гэж юу юм бэ те. Тэгээ энд Монголд байгаа буддизм хоёрын ялгаа юу вэ гэдэг дээр маш их фокусаа тавьж ярих гэж байгаа шүү. Тэгээд энэ мэдээж танин мэдхэн чиглэлээр та бүхэнд мэдээлэл болох үүднээс хэлж байгаа. За өдрийн мэнд. За өдөр. За энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд хоёулаа ч одоо угаасаа буддизмын талаар ярих гэж байна. Тэгээд ер нь буддизмын түүхээс ихсэн дэрх те. Тэгэхээр буддаа гэдэг хувь хүн бол өөрөө бие хүн байсан. Түүхэн хүн. Тэгээд манай нэг 564 онд одоогийн энэ нөгөө нэг балбад мэндэлсэн юм байна. Шагж удмын хааныг бүлд. Хүү болон мэндэлсэн. Тэгээд яг буддагийн талаар хайгуу олон нөгөө түүх домог байдаг л та. Тэгээд манайхан үзэж байгаа хүмүүс мэдж байгаа. За мэдгүй хүмүүст нь бол хэлэхэд буддаг анх төрсний дараа аав нь тухайн үеийн одоо мэрэг төлөвчдөр хүүгийнхаа ирээдүйн хувь заяаг үзүүлчихье. Тэгээд тэр хувь заяаг нь үзсэн одоо тэр тухайн үеийн мэрэг төлөвчнөр юу хэлсэн гэхээр за таны хүү нэг бол одоо маш хүчрэг хаан болох юм байна. Эсвэл их том гэгийн багш болох юм байна гэсэн одоо зурхаа юу мэрэг тавьжээ. Тэгээд одоо хүүгээ хаан болгохын тулд тэр аав нь ямар арга хэмжээ авсан бэ гэхээр хүүгийнхаа тэр өсөж байгаа орчинг нь амьдралынх нь өсөж байгаа орчинг их анхаарсан байна л да. Тэр нь юу хийсэн гэхээр ямар ч элбэг хандлага одоо маш тийм баян тансаг өвчин зовлонгүй санаа зовх зүйлгүй тийм орчинг бүрдүүлж гисэн. Тэр нь юу байсан бэ гэхээр тэнд нь өвчтөй хүн байхгүй, хөгшин хүн байхгүй, ядуу хүн байхгүй, үхэл зовлон гэж байдаггүй. Дандаа элбэг хангалуун жаргалтай тийм орчин бүрдүүлж гисэн. Вакуум орчин гэсэн үг шүү дээ ерөнхийдөө бол. Энэ түрмэний шоу гэдэг юм байдаг шүү дээ. Жин тэрийг. Тэр кино шиг юм болсон байгаа юм л та. Тэгээд энд иймэрхүү одоо тийм вакуум орчинд энэ Гуатама маань ингээд 29 жил амьдэрсэн юм байна. 29 жил амьдрахтаа тэр их нэртэй болоод нэг хүүтэй болж амьдарч яжээ. За тэгээд түрний домог явсаар яасан бэ гэхээр нэг өдөр нөөш тосгоноор явж ижилтэй. Тэгсэн чинь гинтхэн нэг цал буурал өстэй. Амандаа шүдгүү. Бүхтэр нуруутай нэг таяг тулсан хүн гараад ирж байна. Амьдралдаа анх удаа өгшүүн гарч байгаа учраас энэ үгүй яасан хүн бэ гэдэг. Тэгээд одоо бараа болгоч нь энэ бол хөгшин хүн гэдэг чинь чинь нөгөө Готам хэлж энэ би бас юм болох уу гэдэг. Тэгсэн чинь таач бич хинч бүгд ингэ хөгших тавилантай гэж хэлж. Тэгээд дараа нь бас ингээд дахиад тосгоноор явж байгаа. Нойрдөө тавьсан. Тэгээд маш амин тэмцсэн нэг хөвтөжсэн хүнийг харсан байна. Тэгээд нөөч бас гайхаа энэ юу хүн бэ гэж асууж. Бараа болгоч нь дахиад энэ бол өвдсөн өвчтөй хүн байна. Энэ өвдөлт гэдэг энэ өвчин гэдэг зүйл надад тохиолдох юм биш. Өвдөлт чинь тийм юм бас тань тохиолдноо надад танд ч бүхэн тохиолдно. Тэгээд энэ байдлаар ингээд бас өгсөн хүнтэй таарсан байгаа юм л та. Тэгээд Гуатамад энэ бүхэн айгүй тийм хүнд цохилт болсон байна. Яг тэр нэг чинь вакуум орчинд амьдэрсэн учраас тийм амьдралдаа нэг ч удаа тийм өвдсөн хөгшин өгсөн харж байгаа учраас. Тэгээд нөгөө төвчин нь ордноос гарахаа болоод маш гүн бодолд автагтаад. Тэр нь яг өөрийнхөө тэр амьдралдаа ер нь сэтгэл хангалуун болж ирсэн юм. Тийм. Тэгээд нөгөө гэрээс явах шалтгаанных нь нэг гол одоо үндс нь энэ болж таарч байгаа юм л да. Тэгээд нөгөө яагаад гэсэн гэхээр өөрийнхөө нүдээр өөрөө үнэн харахыг хүссэн. Яг үл нэг талаараа тэр чинь ээж аав нь ах дүүс нь тий хань ижил нь бүгд тэрийг хуурсан гэсэн баг. Жүжигчд байсан. Түүнд ганцхан түүн зориулж. Тэр нөгөө гол
учир шалтгаан нэг аав нь бол тэр анх үзүүрчд үзүүлэл ингэж байгаа шүү дээ. Энэ бол сайн мус төрийн зүтгэл одоо юу гэдэг те хаан болно те удирдахч болно агуу удирдахч. Аав нь бол тэр өнцгөөс л хараад байгаа шүү дээ хүүхдээ. Тийм болох гээд бүхий л ертөнцөөс таслаа хийчих байгаа те. Үндсний ойлголт. Тэгээ нэг үндсэн нэг тунгаан ойлгох бясалгах гэдэг нэг үндсний ойлголт байгаа шүү дээ буддизмын. Яг энэ хэсгийг олохын тулд нэг юм орчлон ертөнцийн уялдаа холбоо гэх юм уу та те. Тэр зүйлийг хайгаад байгаа юм шиг дотоод хүний мэдрэмжээр бол тэр нь айгүй илэрч харагдаж байгаа байхгүй буддий. Өөрийнх нь юун дээр бол дотоод мөн чанарын хувьд бол нэг элит төвшөнд байж бол гин тийм орчлон гарангууд өө гэдэг нэг сэтгэлээр унжааг хямралд орж байгаа хүүхчтэй одоо баг тэгж харагдаад байна надад. Харин тийм яг нэг талаараа бол 5 настай хүүхдээс дутуугаар амьдралын талаар мэдлэг таах байхгүй. Өвчин гэж мэдэхгүй бай. Ядуурл, өвтлөх, үхэл гэж мэдэхгүй байх гэдэг бол тэр хүний хувьд бол нэрээ одоо амьдралын яг тэр үнэнг мэдэхгүй гэсэн байна. Тийм учраас үнэнг мэдхийн тулд тэр амьд гэрээсээ явж байгаа. Тий. Яг туйлын үннүүдийг ойлгох гэж явж шүү дээ, тий. Амьдралын яг бодит үннүүд. Тэгээд ер нь зовлон тэгээд манай хүн чинь одоо ингээд гэрээсээ яваад 6 жил. Тэр даяанч амьдралаар амьдсан байна. Тухайн үед даяанчт нь юу хийсэн гэхэл одоо амьдралаас бүр ингээд тасраад аглаг очиод одоо аглаг гэдэг нь те агууд ч юм уу хүн байдгүй газар очиод бясалгал хийгээд тэгээд нөгөө амьдралын талаарх янз бүрийн тийм сургаал номлол тараад байсан юм байл л дээ. Тэгээд тэднэрт очиж бас нэг шавь ороод 6 жил тэр хатуу одоо бясалгал хийсэн ба. Тэгээд бясалгал гэдэг нь тухайн үед бол юу байсан гэхээр ерөнхийдөө нэг амьдралыг ажиглах, тунгаан бясалгах, бодох гэсэн тийм юм байсан л дээ. Одоо болохоор чинь бясалгалын талаар ярихаар өөрийгөө хоостоод юу ч болох гэж ойлголттой байдаг. Тухайн үед бол арай өөр байсан юм л дээ. Амьдралыг ажиглах. Амьдралын талаар тунгаан бодох гэсэн тийм. Бодит байдлыг гэсэн үг шүү дээ. Амьдралыг ажиглал хийсвэр юм дээр төлөр гэж бясалгал үзэж байгаа шүү дээ. За мэдээж буддийн гол үндсэн мөн чанар бол өөрийгөө хоослох тий. Энэ бол зовлонт ертөнц гэж үзээд байгаа шүү дээ. Тэгж яваад буддагийн нэг дүгнэлт гаргаж байгаа юм л дээ. Тэр дүгнэлт нь юу гэхээр амьдрал бол ерөөсөө зовлон юм байна. 4 үннийг нээсэн гэж өөр ярьж байгаа. Тий. Зовлон үнэн, зовлонгийн шалтгаан үнэн. За зовлонгоос гэтлэх нь үнэн. Зовлонгоос гэтлэх зам нь үнэн. Арга нь тий. Тэгэхээр яагаад энэ хүн амьдралыг зовлон гэж дүгнсэн юм бол гэдэг бас сонирм байгаа юм л дээ. Өөрөө 29 жилийн турш тэр баян тансаг тий. аз жаргалтай ямар ч өхвөл зовлон одоо хөгшрөл айдасгүй тий. Тэр нөгөө амьдрсан амьдралд байсан мөртлөө амьдралыг тийм шууд зовлон гэж тодорхойлж байгаа юм. Тэгэхээр нэг талаараа энийг зөв ингээд хүн талаас нь харахаар бол бас нэг ойлгож болохоор байгаа юм л да. Одоо жишээ нь ингээд бид нар мэдээцтэй ер нь утаанаас болоод ч юм энэ төршнөөс хүмүүс нөгөө угаартаа шатаад нас орлаа гэж ярьдаг шүү дээ. Бид бол мэдээг сонсоод байгаа. Тэр хүн нас орсон юм байна. Гэхдээ тэгээд сонсоод мартчихдаг. Хэрвээ бид нар тэр угаартч нас орсон хүнийг яг очиод бодитоор харлаа гэж бодъё. Тэгэх юм бол ер нь оюун санаас гарахгүй шүү дээ. Тэрнтэй адилхан ер нь буддаг зүгээр ингээд уншаад тийм ингээд судалж яхад юу вэ гэхээр тэр хүн амьдралдаа ерөөсөө тэр өвчин, өвтлөг, үхэл гэдэг ойлголт байгаагүй хүн. Эхлээд тэрийг ойлгоод гол нь харчиж байгаа байхгүй юу? Яг үхсэн хүн. Бодитоор тийм. Бодитоор. Тэгэхээр энэ нөгөө 29 жилийн турш тэр өөрийнх нь урдны амьдсан амьдралаас нь илүү өөрийнх нь оюун санаанд нь ч юм уу чочрол болсон юм шиг байгаа юм л да. Ер нь бол хүмүүднээс нь аваад оюун санаас нь гарахгүй гэсэн үг тийм. Яг нэг талаараа бол ийм болсон ба. Тэгээд яг энэ бол ер нь зарим хүмүүс бол буддагийн энэ одоо Гаутамагийн энэ үзлийг бол жоохон гутраг үзэл гэж ярьдаг л дээ. Тэр хоёулаас ингээд бодоод үзэж болж байна тийм. Амьдрал ер нь нэг зовлон юм. Дандаа зовлон юм. Гүү шүү дээ. Гүү шүү дээ тийм. Амьдрал гэдэг бол бас аз жаргал байгаа. Аз жаргал байгаа. Аль аль нь. Гэхдээ энэ Гаутама яагаад тэгж үзсэн бэ гэхээр яг түрүүний тэр ойлголтоос илүү ер нь үхэл тэр өвтлөх өвчин маш өөртөнд гүн нөлөөсөн юм шиг шокнд орсон юм да сэтгэл зүйн үед тийм нэг талаа.
Тийм учраас за ер нь бол бүх юм ерөөсөө л зовлон юм. Амьдрал бол Сэтгэл зүйн трама авсан гэсэн үг шүү дээ. баг өөрөөр хэлбэл тий одоо Магадaltaй тий. тийм ер нь бол яг хүн үүднээс бодоход бол тийм бол таарч байгаа юм л да. Тэгээд нөгөө талаараа бас ганцхан тухайн удаа буддаал амьдралын үнэн мөнгөнийг хайгаал тэгээ ажиглаад явж исэн мөглөө бас үгүй юм байна л да. Тухайн даяарч нар ч гэсэн тэгээ өөрсдийнхөө амьдралыг ажиглаад өөрсдийнхөө нөгөө амьдралын талаарх тэр одоо дүгнэлтийг гаргадаг. Нэгээс нэг гүн ухаал гэсэн үг шүү дээ. Тэ. Тэрнтэй харьцуулахад Аристотелийг бас хэлж болж байна. Буддагаас хойш нэг 100 гаруй жилийн дараа төрсэн Грекийн философч гүн ухаанд. Энэ хүн бас амьдралыг ажиглаад ямар дүгнэлт хүрсэн гэхээр өөрөө ер нь тийм одоо эд хөрөнгөгүй хүл нүцгэн тэр явж идэг. Өөрөө л уг нь ээж аав нь нэлээд үд хөрөнгөтэй байсан. Эд хөрөнгөө үлдээсэн ч гэсэн хүмүүс тарааж өчөөд тэгээд өөрөө хүл нүцгэн явж идэг. Тэгээд тэрний гол сургаал нь юу гэж ерөнхийдөө хураалгаж байгаа гэхээр юу ч хөсөхгүй байх. Аристотелийн сургаал. Тэгэхээр буддатай юм төстэй буддын одоо тэр үнэнтэй нэг төстэй. Тэгэхээр бас энэ дэр номлогчийн үгсийг бас хоёул ярьж болж байна. Номлогчийн үгс тэр бас нэг гэдэг шүү дээ. Бас дүгнэлттэй тий. Тэр хүн бол бас амьдралыг хараад өөрөө дүгнсэн байдаг шүү дээ. Бүх юм хоос юм а. Ерөөсөө л яг ингээл хийсэн юм а хийгээл тавтагдаал хүн ингээл юм хураагаал, ий төрөнг хураадаг, эрх мэдэл авдаг. Тэгээл тэрийг алдчихдаг. Үхээд байхгүй болчихдог. Үхэлтэй холбоод, зовлонтой холбоод, хөгшрөлтэй холбоод яриад байгаа юм л да. Ер нь ямар ч одоо хүн хэрвээ одоо амьдралыг яг үнэхээр буддаас 6 жил ч юм уу тий 7 жил ажиглаад бясалгаад суувал магадгүй нэг тиймэрхүү дүгнэлт өгөх юм шиг байна. Ер нь бол амьдралыг бодит амьдралыг ажигласан хүнээс гардаг. Энийг би бол тэгж бодож байна. Хүн за магадгүй элит философч одоо мэдлэгтэй гүн ухаантан гэхээс илүүгээр бас хүн болгоо өөрийн өнцгөөс амьдралыг тунгаан бодож дүгнэлтэнд ер нь бол хүрдэг шүү дээ. Тийм шүү дээ. Ер нь бол хүрдэг. Би бас одоо надад чинь гол толгойд бодож байгаа юм байна. Тэрний үг бол би 7 энэ үү 8 настай байхдаа хүн ухт юм биш дээ. Тэгэд бүр түнэр харанхуй бодолд авчихсан байхгүй бүр нэг өдөржингөө үгүй ингээл би ухчихл юм бол би энэ дэлхийд амьдрах юм ямар шаардлага байгаа гэдэг ч юм уу те. Тухайн үед тийм жоохон хүүхдийн толгой дүртэл энэ гүн ухааны юм одоо энэ амьдралыг дүгнсэн юм бодлоод орж ирж байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр хүн болгонд адилхан энэ гүн ухааны чиглэлээр амьдрал бол ямар вэ гэдгийг ингээд дүгнэж харсан юм цаг мөчүүд бас байдаг бох те. Тэгээ ер нь хүн болгонд байгаа бах та. Тэгээ буддагаас хүн асуусан нөгөө тухайд асуусан. Та ер нь хүн юм уу бурхан юм уу гэдэг. Тэгээ буддаа юу гэсэн гэхээр би бол зүгээр сэрсэн хүн юм аа. Яг тэгж хэлсэн те. Тэгээ тэр сэрх гэдэг бол гэгэрэл гэдэг нь одоо бид нар чинь гэгэрэл гэхээр нөгөө нэг өөр нэг ойлголт байгаа гэдэг шүү дээ. Яг тэр үед буддаа яг өөрийгөө юу гэж ойлгож ирсэн гэхээр би бол зүгээр л үнэнг таньж мэдсэн хүн. Тэрийг гэгэрэл буюу сэрсэн гэж хэлээд байна л да. Тухайн буддагийн хэлж байгаа тэр үнэн гэдэг ойлголт нь яг ямар ойлголт вэ? Тэр үед хүмүүс ер нь амьдралыг юу гэж үзэж ирсэн бэ? Хоёулаа тухайн үед болчихж байгаа байхгүй. Тэр хиндуизм гэдэг шашин. За яг тэр шашин гэж үздэг юм аа. Бас нэг л олон янзын философи ойлголтууд байдаг юм бэл. Тэгээд тэдний маань тэр хүмүүсийн амьдралыг юу гэж үзэж ирсэн гэхээр хоёр янзын одоо хандлагатай байсан юм байна. Нэг хэсэг нь за хүн бол ер нь яг энэ бие махбодоор нэг л удаа амьдрал. Ерөөсөө тэр хүнд сүнс мүнс гэсэн тийм юм байхгүй. Тийм учраас яг энэ амьдралдаа чи маш их эд хөрөнгийг хураагаад зугаацсан гэл ер нь өөрийнхөө хүсэж байгаа тэр бүхэл зүйлийг авсаж мэдэх эдлэхийн төлөө амьдрах хэрэгтэй гэсэн нэг үзэлтэй хүмүүс. Нөгөө даяанч гэдэг хүмүүс нь болохоор ер нь амьдрал бол тий одоо тийм нэг л хоосон ийм одоо яг номлогчийн үгс дээр гардаг шиг ийм тий хоосон утгагүй зүйл учраас энэ бүхнийг орхиод зүгээр чи юу яа. Амьдрал энэ байгаагаас илүү яг бодит амьдрал өөр газар. Одоо хий оршихуд, сүнслэг оршихуд байгаа гэж үзээд даяанч бясалгал үлддэг. Нэг үсэндээ амьдралыг үгүйсгэж зовлон үгүйсгэх гэх юм да. Ийм хоёр үзэлтэй байсан. Тэгэхээр буддаа энэний аль альнийг нь ерөнхийдөө нэг төв үзэл гэх юм уу та одоо тэгж хэлт юм билээ л дээ. Төв үзэл гэж хэлдэг. Тэр үнэн нь юу гэж хэлсэн гэхээр эхлээд зовлонгоос зүхтаах юм үгүйсгэх шаардлага энэ бол байгаа бодит үнэн. Зовлон үнэн гэдэг нь энэ юм бэ. Зовлонгоос гэртлэх нь үнэн гэдэг нь зовлон юунаас гарч байгаа вэ гэхээр хувь хүнээс гарч байгаа. Миний шүнлэх хүсэл тий одоо нэг уур хилэн, эргэлзээ, айц гэх юм. Тэр болгоноос үүсэж байгаа.
Тэр зовлонгийн аны нэг зовлонгийн шалтгаан шалтгаан гэж. А зовлонгоос гэтлэх үнэн гэдэг нэгэнт ингээд миний дотор байгаа тэр мэдрэмжийг бид нар тарж болно. Үгүй болгож болно. За тэгээд нөгөөх нь зовлонгоос гэтлэх зам үнэн гэдэг нь энэ нөгөө нэг тэр одоо энэ нэг тэр шунал хүсэл атааж одоо уур хорсныхоо нисванс гэж хэлээд байна л да. Нисванс. Тэгээ энийг гарах арга зам нь үнэн гэдэг. Тэгээд энэ дээрээ тулгуур 8 юу гэж хэлсэн байгаа. 8 мөр одоо нэг мөр гэдэг нь 8 одоо сахих юу гэдэг амьдралын зам мөр гэх юм уу. Тэгээд тийм утгатай. Тэгээд эндээс ямар дүгнэлт гаргаж болох вэ гэхлээр зүгээр миний хувьд өөрийнхөө ингээд өөрийнхөө хэмжээнд уншиж судалсан гэх юм уу тийм ингээд ойлгоход бол Буддаа ерөөсөө бурхныг бол хайж бурхан юм аврагч бол хайж яваагүй. Яг тэгэхээр хүн итгэх итгэлгүй болчихж байгаа юм л да. Яг тэгэхээр өссөн орчин нь өөрийг нь тийм болгосон тийм бүх хүмүүс өөртөө зориулж нэг ёсондоо баг ингэж нэг жүжиглэж исэн гэх юм уу да. Тийм учраас өөрийнхөө сургаалт дотор байдаг. Та нар ингээ хүний үгэнд ямар нэгэн номлолыг сохроор дагахаас илүүгээр чи өөрийн хувийн туршлагаараа амсаж мэдрээд өөрийн трийг туршиж үзээд энийгээ чи өөрөө даах ёстой гэсэн ийм сургаал гаргаж байгаа юм л да. Нэг талаар бол. Тэгээд бас нэг ид шид энэ төр бол бас хайж яваагүй юм билээ. Тэгээд бас нэг домгон дээрээ байдаг л да. Буддаа явж исэн чи нэг хүн усан дээр алхаад явж байна. Тэгээд хүмүүс нөгөөд чинь биш ял одоо ерөөсө шийдтэн гэл. Тэгээд Буддаа асууж нөгөө хүнээс та ингээд усан дээр алхахын тулд хэрэг хугацаа зарцуулсан бэ? Нөгөө хүн би ингээд 30 жилийг зарцуулж яж усан дээр одоо алхах нэг юм шийд олж авлаа гэдэг. Тэгсэн чинь Буддаа гэсэн юм л да. Та 30 минутаар ингээд завир 30 минутаар явах газар та 30 жилийг зарцуулжээ гэж хэлсэн байна. Тэгээд тэр хүн ерөөсөө өөрийнх нь тэр нөгөө хана одоо юу гэдэг нь үзэл нь айгу маш тийм прагматик хүн болж таарж байгаа байхгүй. Юус юмыг зүгээр ингээ бодитоор харна. Тэр усыг тэр гайхамшиг одоо ид шидэх юм уу гайхамшиг гэх юм бид нэр одоо юу гэж хэлэх юм бэ гэдэг. Энд ингээ алхаад гарах нь чухал биш. Гол нь тэр усыг туулах нь айгу чухал болчихж байгаа байхгүй. Буддаг гэдэг. Гол мөн чанарын тухай ярьж байгаа зүгээр л бодитоор. Тэгэхээр тэр хүн нэгдүгээрт бол яг хаа ингээ амьдралыг зовлон гэж хэлсэн. Тэ зовлон гэж тодорхойлсон. Шалтгаан нь тэр хүүхэд байхдаа харсан тэр болгон нөгөө хүүхэд байхдаа мэдээг байсан том болоод харсан тэр зүйлс нь маш нөлөөсөн байна гэж ойлгох хэлж болохоор байгаа. Өөртөө тэ. Тэгээ эндээс үүсээд нирван гэдэг нэг юм ойлголт гарч ирж байгаа. Нисванс гэдэг нэг Евсэл хүсэн тэ. Одоо манайхаар биднийхаар бол гол теолог гэх юм да тэ. За тэр нь бас нөгөө нэг хиндуизмээс үүдэлтэй. Ер нь бол Буддаа өөрөө нэг шин юм бол нээгээгүй. Өөрөө тухайн үедээ Бярман гэсэн үедээ тийм багш нартай байсан юм байл л дээ. Хаан аав нь бол хаан эцгэн дээр багш нь үжилсэн гэхээр дандаа аз жаргалын тухай, сайн сайхны тухай. Тэгээд яаж одоо хаан болох вэ? Төрийг яаж засах вэ гэдэг юм уу? Тийм үсний талаар заа гэж хэлсэн байна. Тийм учраас нөгөө багш нь тэднээс тэр хүнтэй зовлон юм уу, тийм үхэл хагасны талаар заагаагүй гэсэн. Тэгэхээр тэр заагүй мөртлөө ямар ч байсан хүн бол мөнхийн сүнстэй гэдгийг зэрэг хэлж өгсөн байна. Тэгээ хүн тэр мөнхийн сүнс нь хүний тэр мөнхийн сүнс нь одоо энэ амьдралын хүрд гэж хэлээд байгаа юм л да. Тийм ойлголт өгдөг юм. Тэгээ ингээд хүн үхэхдээ ямар нэгэн одоо нүгэл хилэнц хийсэн байвал тэр нөгөө төрөл ингээд аваад ингээд амьтан дараа төрөлтэй болоод ер нь хийсэн гэм нүглээсээ болоод ингээд яваад байдаг тийм үзэлтэй. Тэгэхээр Буддаа бол зовлон ингэж одоо өөрийнхөө дөрвөн үннийг гаргаснаа дараа бид нэр энэ тэр хүрднээс бол чөлөөлж болох юм байна. Тэрэнд хүрэх гол юм нь нирван гэдэг. Нирван гэдэг нь за нөгөө мөхөх унтраах гэсэн утгатай юм бэл. Юуг мөхөж унтраах вэ гэхээр нөгөө нисванасыг. Тийм нисванас болоод байгаа хүний сэтгэлийн тэр одоо шунал хүсэл, айдас, атаа, жөтөө одоо юу гэдэг тэр болгоныг унтраах юм байна. Тэгснээрээ би энэ амьдралдаа амсаж болох нирваныг бас амсаж болно. Тэр нь бас хоёр нирван бас нэг хоёр үзэлт байгаа. Нэг нь болох нэг амьдралдаа энэ амьдралдаа амсаж болох амар амгалан. Нөгөөх нь бүр түүхс амар амгалан гэж ярьдаг. Тэр нь болохоор нөгөө нэг тойрог байгаа шүү дээ. Одоо тэр яриад байгаа тойрог. Тэр тойрогоос бүр мөссөн ангижраад
бүр алга болох. Одоо бид нар чинь одоо ингээд нөгөө одоо яг энэ Монголд байгаа энэ шарын шашин болохоор нэг Деважин там гэж яриад байдаг шүү дээ. Яг буддын яг тэр өөрийнх нь одоо үзэжсэн тэр үзлэр бол тийм там Деваж юм шиг байхгүй. Тэрийг яагаад там Деваж гэж хэлж байгаа вэ гэхээр ер нь нэг сүүл рүүгээ гарсан ойлголт юм билээ. Эхэнд бол тийм байхгүй. Тэр нирван гэдэг ойлголт нь аягүй сонь. Яг буддаг гаргаж ирсэн тэр ойлголт нь. Тэр нь юу вэ гэхээр нэгд одоо ингээд хүн төрөл авахаа болно шүү дээ. Зөв. За тэгэнгүүт тэр хүнч байхаа болоод амьтанч байх болоод ургамалч биш болоод үрт хорхооч болж төрөхгүй боллоо. Тэр төгс амар амгалан гэдэг нь ингээд тогтон нуур шиг. Тэгээд тэнд тэр нөгөө хүний мэдрэмж ухамсар гэдэг юм байхгүй бол сайн муу аль нь ч байхгүй бол. Тэгээ нэг өсөндөө би гэдэг хүн ерөөс орон нүгүү байхгүй болчих жоох. Ухамсартайгаар юу ч байхгүй. Дахиж хизээч амьдрахгүй ухамсартайгаар хаач оршин байхгүй. Болж ийн гэсэн. Тэрийг нь дэрван гэдэг юм л да. Тэгэхээр энэ үзэхээс нэг аваад үзэхээр нөгөө амьдрал бол мөхөх нь буддын ойлголтын суурь болчих жоох. Айгуу сонирм байгаас тийм. Айгуу сонио ойлголт. Тэгээ түрүүн чи бас нэг гоё үнцгийг гаргаж ирлээ шүү дээ. За миний явах гэдэг ганц онцгой бас нэг сэдвэн тэр байна. Яагаад буддизм одоо дэлхийн буддизм гэх юм уу да тийм эсвэл одоо буддын одоо үзэл ойлголт баримтлал Монголын энэ буддизмос байдгүй юм бэ гэдэг ийм асуултыг одоо сүүлийн үеийн залуучууд ялангуяа маш их асуудаг л та. Яагаад буддын ойлголт манай буддын шашинд байдгүй юм бэ гэдэг нэг юм ойлголт байна. Одоо энэ буддаа ингээд 80 хүрээд нас орчээ. Нас орсныхан дараа яг тухайн үедээ бол яг буддааг бол хүмүүс нэг оошиж үздэг л юм бэл. Яг үл тэр нөгөө даяачдтай адилхан ер нь л тэдний нэг гэж үзнэ. Тэгээ нас орсныхан дараа бол яг энэ үзлийг тэр шамнар нь айгу дэлгэрүүлсэн. За энэ дээр нөгөө ингэж явсаар байгаа. За нэг Марна эртний 200-аад оны үед Нагаржуна гэж нэг хүн гарч иржээ. Тэгэхээр энэ хүн маань ямар хүн бэ гэхээр тухайн үед одоо Грекийн София гэдэг байгаа шүү дээ. Мэргэн ухаан гэдэг. Ухаан тий. Тэгэхээр Грекийн тэр мэргэн ухааны нэг гол юм нь юу яах юм бэ? Ер нь мэтгэлцдэг юм бэ. Мэтгэлцч үннийг тогтоодог юм бэ. Гол одоо нэг арга техник гэх юм уу та. Бодож тунгаахаасаа илүү мэтгэлцэн. Ягаад чиний зүг ярилцсан тий. Тий одоо ингээл нөгөө ингээл хөөч юм уу мушгич юм ингээл ярилцаал байдаг юм байна л. Тэгэхээр Нагаржуна бол яг тухайн үед хоёр юм хийхт бол тэр үед Грекийн энэ үзэл тархсан байна л да. Тэгэхээр Нагаржуна гэдэг энэ хүн яг ийм үзлийн дагуу буддын сургаалтай юу яасан бэ? Тэг мэтгэлцэж эхэлсэн байна мань хүн. Юуд мэтгэлцсэн гэхээр за энэ нирван гэдэг зүйл чинь оргуу хоосон. Зөөдөр хэлсэн тийм. Одоо ойлгохтой хэлж чадчихна. Ямар ч үсэн чи хааж оршихгүй болно. Ухамсартайгаар сайн уу ямар ч мэдрэмж. Ягаад гэвэл мэдрэмж байна гэдэг бол нөө нисванс гэдэг зүйл гарах учраас буддын ойлголтоор бол. Тийм учраас чи бүр орон нүгэ алга болно. Ямар ч ухамсар байхгүй, юу ч байхгүй. Хааж оршихгүй бол. Тэгсэн мөртлөө тэнд нирван гэдэг юм байгаа гэсэн юм яриад. Тэгэхээр Нагаржуна энэ дээр болцсон байл. Юу ч орон хоосон, юу ч байхгүй мөртлөө яаж тэгээ амар амгалан гэдэг тийм ойлголт байж болох юм бэ? Заавалчгүй ямар нэг юм байж ах хэрэгтэй. Асуулт гаргаад тэгээд энэнийхээ үндсэн дээр тэр хүн ер нь нирван гэдэг бол заавалчгүй мэдрэгдэх нэг тийм мэдрэмж байх хэрэгтэй байна. Гэдэг нэг тийм үйлчлэл нэг одоо нэг суур тийм ойлголт гаргаж ирсэн юм байна. А тэгээд энэ дээрээс үндслээд нөгөө гэгэрхэд бол буддын ойлголтоор бол чинь төрөл аваад яваад байгаа шүү дээ. Тэгж яг хүний төрөлд ирэхээр хамгийн одоо нөгөө гэгэрч болох, нирванд хүрч болох хамгийн төгс төрөл юм байна л да буддын ойлголт. Тэгээд хүн байж байхдаа дахиад нэг жижигхэн юм гин юм нүгэл хийх юм бол хилэнц хийвэл дахиад унцдаг. Тэгээ энэ байдлаар ингээд бодоод үзэхээр яг энэ байдлаар ингээд үзэхээр хідэн жива галав орох юм байна гэж үзсэн байна Нагаржуна. Хоёр нь логикоор. Тэрний үг гэхээр жива гэдэг нь хідэн сая, галав гэдэг нь хідэн дэв бөмжил. Тэр хүн ингэж төгс тэр нирванд нь хүрэхин тулд хідэн сая, хідэн тэр бөмжил орох юм бэ. Тэг ер нь л буддын тэр ойлголтоор. Тэг анхны тэр ойлголтоор. Тэгэхээр ингэх шаардлага энэ бол өстой бүтэхгүй байна. За тэгэхээр өөр бас авралын зам байж болох юм байна гэж тэр хүн гаргаж ирсэн.
Тэгээд энэ үед тэрний гаргажсан одоо гол үзэл нь юу вэ гэхээр нэгдүгээр нирван гэдэг бол байж явах хэвээр мэдрэгдэх ёстой тийм юм зүйл оргуу хасан биш. А хоёрдугаарт нь тэр хідэн сая тэрбум жил зарцуулж гэгэрх биш. Харин яг хүн болсон тэр төрөлдөө гэгэрч болох хэд хэдэн замыг бий болгосон байна л да. Үнсэн зам гэсэн үг. Тий. Тэгэхээр тэр нь нөгөө бодисатва гэж гаргажсэн байна. Гэгэрсэн бодисатва. А яг буддын яг тэр нөгөө анхны буддагийн тэр ойлголтоор бол яг хоёр зүйлийг хоёр одоо гэгэрсэн хүнийг л хүлээмжшүүлдэг юм. Нэг нь будда одоо нөгөө монголчууд яриад байдаг чинь майдэр гэл. Майдэр. Тэр нь нөгөө ирэх цагийн будда юм байна л. Энэ хоёрыг л гэгэрсэн одоо төгс гэгэрсэн бодисатва гэх юм. Гэгэр гэгээ бодисатва гэдэг нь гэгэрсэн нэгэн гэсэн утгатай юм байна л. Тэр тийм үзэлтэй байсан байна. А тэгтэл нөгөө нагарч байна үгүй. Тэр гэгэрсэн хүн чинь өөрөө ингээд бүр орон мөргөө алга болохгүйгээр хүмүүс дахиж гэгэрлийн замыг одоо таниулахын тулд эргээд хүн болон хувилган төрдөг гэсэн ойлголт гаргаж оруулж ирсэн юм. Тэрнээс үүдээд одоо нөгөө далаа ламын тэдгээр хувилгаан төр. За манай монголч айгу олон хувилгаан гэж байдаг шүү дээ. Тэр нь яг энэ нөгөө нагарчунагийн тэр үзлээс үүссэн юм байна. Нагарчуна гэдэг хүн. Тэр хүн бол зүгээр яг нөгөө тийм эргцүүлэн бодоод одоо нэг өснө буддын сургаалтаа мэтгэлцэж байгаад бас нэг гүн ухаантан болж тарж байгаа юм. Бас нэг гүн одоо агуу гүн буддын агуу гүн ухаантан гэж үздэг юм. Энэ хүн ийм гаргаж ирсэн баг. Ийм хоёр. Тэгээ энийг их хүлгэний буюу одоо нөгөө их хүлгэн гэдэг нь олон одоо өргөн зам гэсэн утгатай. Тэгээд гол нь энэ их хүлгэнийхнийг бол гаж урсгал гэж үздэг юм байна. Яг буддын тэр нөгөө нэг сургаалт. Яг буддын сургаалаа дагаж явдаг тэр баг хүлгэн гэж байдаг юм байна л да. Тэр нь баг хүлгэн гэдэг нь ганц буддын хэлснээр л нирванд хүрнэ. Буддын яг гол юм чи өөрөө өөрийнхөө аврал, чи өөрөө өөрийгөө одоо юу гэдэг юм бэ? Аврал төргөж чадна. Өөрийнхөө чи өөрийгөө одоо нүгэл хилэнцгийг дарж чи өөрийгөө нирван руу хүртэлнэ гэж үздэг бол хэн болохоор энэ нагарч унаа гэдэг хүн болохоор үгүй ээ. Гигэнт нь одоо тэр нөгөө бодисатва хувилж төрж байгаа тэр хувилгаанууд нь биднэрт тусна. Тэгэхээр тэхийн тулд тэдний хөрөг зургийг тухайд зурж гэлсэн баг. Тэднийхээ одоо янз бүрийн нэг зураг гэсэн. Айдл нэг завдаа суудсан эрэгтэй, эмэгтэй нүцгэн одоо янз янзын тийм ээ зураг. Тэр зураг тэрднийг нь эмэгтэй эрэгтэй байх нь хамаагүй гэж. Тэр нөгөө зураг нь хөргөн. Гол нь тэр хөргөн дээр байгаа тэр гэгэрсэн бодисатва юу гэгэрсэн нэгнийг одоо бид нэр хүн хэрэг гэгэрхийг хүсэж байгаа бол тэрний дүрсийг ингээд өөртөө тархиндаа суулгаад бясалгахтаа тэрийг нь одоо юу яах юм бэ? Өөртөө одоо ингэж бясалгаж тэр дүр зургийг нь өөртөө сэргээж бодож бясалгавал бас гэгэртэл хүрч болно гэж байгаа байхгүй. За энэ бол их хүлгэний судар гэдэг. Их хүлгэний урсгал гэдэг ингээд ийм маягаар үүсчээ. Энэ бол наадч байна гэдэг. Яг энэ товчгол яриад байгаа. Товчхон тий. Айгуу наач судал бөөн товчхон тий. Тэгээ газар зүүн байршил тий. Тий. Үнсэн хаана хүмүүс төрчөө. За ер нь харж байхад нэг ийм юм байдаг да. Одоо энэ шарын шашин манад байгаа шарын шашин гэж яриа тий. Нөгөө одоо төвчлөгдсөн буддизм гэж үзэж байгаа л та ер нь монголчууд нэг өөрсдөө тэгэд тодорхойлж байгаа. Тэгээ энийг одоо ингээ хаана мэд юм бэ гэсний зөвхөн төвд болон Монголд. Тэгээд яг нөгөө дахиад нэг жоохон түүхийн юм ярих хэрэгтэй байна. Тэгээд ингээд нөгөө нагарч унаа хийснээр дараа ер нь манай ер нь 8 дугаар зуунд төвдөд ер нь буддын шашин үүссэн. Тэгээд тухайн үед бол төвд бол бөөмөрөлтэй байсан. Яг Монголд адилхан. Нөгөө тэнгэр олон онгод мөнгөд шүтдэг, уул усаа тахидаг одоо өөр юу гэдэг тийм яг л адилхан. Тэгээд буддын шашин үүсгэхэд тэр үед яг буддын нэр төвдийн нэг хаан одоо тэр нэрийг батчихлаа. Тэр хаан буддын хийд барихад саад гарсан байгаа юм л тийм мэдээж хэрэг бөөнрөөс тэгээд тэр онгод тэнгэрүүдээс нэг сүнслэг ертөнцөөс. Бид нар бол тэрийг өнгөрсөн одоо ер нь бас муус сүнсний оролцоо байсан гэж тийм дүгнж ярьсан шүү дээ. За энэ үед нь ловн бадамж унаа гэдэг энтгийн нэг том одоо шүтгэн гэж юм тийм ээ. Тэр хүнийг үрсэн төвдөд. Тэгээ тэр хүн төвдөд ирээд
Одоо тэр яриад байгаа тэр онгод тэнгэр гэдэгтэй их сонир гэрээ хэлсэн гэж ярьдаг юм билий. Тэр Ловон Батамжирна гэдэг хүн. Тэр онгод тэнгэрүүдтэй гэрээ хийхдээ юу гэж хэлсэн гэхээр за шарын шашны номын сахиус болох тийм гэрээ хийгээд тэгээд одоо тэр их хүлэг тэр Ловон Батамжирна нэг их хүлэгний урсгалын лам хүн байсан юм билий. Тэгээд өөрөө тийм улаан хувцас өмсч явдаг байсан учраас улааны урсгал гэж тэрийг үүсгэсэн. Тэгээ энэ хүний гол одоо оруулж ирсэн зүйл нь тэр төвдөд оруулж ирэхдээ төвдийн буддын бөө мөрөлтэй харилцаад тэр онгод сахиус гэдэг зүйлийг нь шарын шашны номын сахиус. Тэд нар юу вэ гэхээр одоо нөгөө чойжин гэж яриад байдаг шүү дээ. Чойжин сахиус гэж сонсч байсан уу? Сонсч байсан. Тийм буддаар ярьдаг тийм. Тэр чойжин сахиус гэдэг байгаа зүйл нь тэр бөө мөрөглийн тэр хар тэнгэр гэж ярьдаг тэр онгодуудыг гэрээ хийгээд тэгээд юу болгосон байгаа юм л да. Буддын шашны одоо тэр сахиус болгосон. Тэгээд энэ Ловон Батамжирна гэдэг нөхөр ингэж оруулж ирсний дараа за нэг 1350-аад оны үед Зонхов гэдэг хүн төржээ. Тэгээд гол нь энэ Ловон Батамжирнагийн оруулж ирсэн тэр улааны урсгал нь болохоор нэг тийм одоо дэг жиг гэдэг юм байхгүй. Архиудаг. Тэгээд одоо ихнэр авдаг. Зүгээр ингээд нэг сайхан амьдрал явж байна. Ямар ч хамаагүй. Нэг тийм ёс суртахууны одоо нэг тийм дэг жиг гэж байх. Нөгөө буддизм нөгөө философи байхгүй болсон гэсэн үг шүү дээ. Тийм одоо нөгөө буддагийн нөгөө үзлэр бол өөрийгөө ингээд үүсгээ нирвансын эсрэг явах хатуулаад өөрийнхөө тэр нөгөө нисвансаа дарах тийм юм хүн байхгүй зүгээр амьдрал ингээд идэж угаал өмсөж зүгээл гэрлээл ингээд явж идэг. Тэгтэл нөгөө Зонхов гарч ирээд энэнийг шинжилэл хийсэн юм. Тэр шинжилтний юу гэхээр энийг одоо яг энэ тэр улааны урсгалаас арай өөр шарын одоо нэг шарын шашин гэдэг ойлголт эндээс гарсан юм. Тэр дөнгөж гарч иж чинь те. Шар малгай өмсөж явдаг байсан юм нэ тэр Зонхов гэдэг хүн. Тийм учраас шар малгай өмсөж явдаг байсан учраас шарын урсгал буюу одоо тэр гэлхбал гэдэг юм байл л дээ. Тэр ламын урсгал гэдэг. Хойжонд өөрсдөө эндээ ярьж байгаа учраас тийм. Тэр тийм юм зүйлийг гаргаж ирсэн. Тэгээд ингэж гаргаж ирэхдээ энэ хүн юуг авчирсан бэ гэхээр за тэр дэг жайгийг авчирсан байна. Сахилд хүртдэг. Хийдэд шавлан суудаг ирээд тийм ээ. А тэгээд бас нэг зүйлийг авчирсан зүйл нэг сони юм нь юу гэхээр нөгөө ном хурах тарины ёсыг авчирсан. Одоо яг энэ үеэс Монголд байгаа энэ тарин уншаад л монголчуу юм харагдаж хэлж байна те. Гүрэм хийн минь гэдэг ойлголт чинь одоо яг энэ Зонхов гэдэг хүний тэр гаргаж ирсэн юм. Тэр одоо нөгөө шашныг тэр шарын шашныг шинжлэхдээ оруулж ирсэн зүйл. Тэгээд яг хөө мэдээж Зонховын хувьд тэр хиний Ловон Батамжирнаас нэг зүйлийг авсан нь нэг сахиус онгод гэдэг байгаа шүү дээ. Чойжин гэдэг. Тэдний нь бол яг энэ шарын шашинт авч үлдсэн. Одоо ч гэсэн чойжин. Тэр нэг өстөр бол бөө мөглөл юм билээ л дээ. Өөрөөр бөөтэй адилхан сүнсийг биедээ оруулдаг тийм ламын чойжин гэж хэлдэг юм байна. Муусус оруулдаг тийм. Тэгээ нэг өсөнд одоо муус ямар ч тийм. За энэ төвдийн энэ зүйлэл тэгээд нэг өсөндөө тэгээд 16 дугаар зуунд нөгөө зан азар гэж байгаа шүү дээ. Тийм Монголын хангалтгаар шарын шашны юу гэдэг өндөр гихэн зан азар гэдэг. Аав нь төвд рүү явуулж одоо энэ ном шарын шашны номд сургаад тэгээ энэ хүн Монголд шарын шашныг оруулж ирсэн. Тэгээ оруулж ирэхдээ мэдээж бас яг дахиад 16 дугаар зуун гэдэг нь 1600 он сүүлд орж ирсэн. Яг урд нь бас бол байсан гэж үздэг. Хөвлөө хааны үед мод бол төрийн шашин байсан. төрийн шашин. Өөрсдөө яг буддизм тэгж байгаа шүү дээ. Манайхад 3 үеийн маш том дэлгэрэлт болсон гэж үздэг байгаа шүү дээ. Нэг нь хүннээ самбиг үед, нөгөөх нь юуны үед, нэг их хаадын үед те ховлоо хааны үед төрийн шашин болсон гэж өөрсдөө мэдж байгаа. Нөгөөх нь болохоор 1600-аас 1700 те 1800 оноос тэгэл бүрэн шарын шашин барыг шилт орж эхэлж байгаа шүү дээ. Тэгээ зан азрыг тэгээ мэдээж энд нөгөө улс төрийн зорилго байсан байна. Тэгээ улс төрийн айгүй том зорилго байна те. Мэдээлэл эдийн засгийн юм байсан. Тэр бол тэр талаас нь бол чухал биш те. Тэр бол тэр бас зүгээр гол нь энэ нөгөө яг тэр үзэл нь анх үүсэлтэй бол
яаж үссэн тийм. Харин яаж яваандаа өөрсдөө юу нэмэгдсэн юм бэ? Одоо учраас яг хоёулаа дүгнэж жоохон яг энэ шарын шашинд одоо буддын шашин тий. Ингээ харах юм бол эхлэн мэдээж буддаагаас өөрснөө эхэлтэй явсан. Сүүлд нь явж байгаад одоо энд байгаа бидний сэтгэл хаанаас эхэлтэй вэ гэвэл бол яг тэр тий. Нөгөө улаантан гэдэг зүйлээс гарч байгаа тий улаан малгай. Тийм их хөлгөний урсгалаас гаж урсгал гэж ярьдаг юм л да. Яг гэвэл буддаагийнхаа яг үжил баримтлалаас гажсан тэн дээр нэмсэн гэсэн үг. Нэмсэн, зассан. Тэгээд ялангуяа одоо энэ манад орж ирээд байгаа энэ шарын шашин бол бүр их тусартай. Бүр их гажсан гэх юм да. Яг гэвэл бөө мөглөлтөй хорилтоод маш их засал ном. Бэлэгдэл ихтэй, бөөн зураг хөрөг. Тэгээд нөө зам үйл. Тэгээд энэ тарин гэдэг бол тухайн үед бүр өмнө нь энтгэхт бол байсан юм билээ. Тарин гэдэг санскритээр одоо нэг тийм ид шидтэй гэх юм уу да нэг тийм үг өгүүлбэр юм байна л да. Ямар нэгэн зүйл тэр үг өгүүлбэрийг ингээд татан хэлээд ах юм бол тэр хүний амьдралд сэтгэл санаанд оюун бодолд нөлөөлт гэж үздэг юм байна. Тэгээд энэ шарын шашин Монголд орж ирэхдээ лам одоо нөгөө анх бол хүн өөрийнхөө аврал гэж үзчихсэн шүү дээ боддог. Дараа нь за бас нөгөө гэгэрсэн бод шадваа бас хүнийг замчлна гэж үзчихсэн. Тэгээд ингэж явсаар хагаад ингэж явж байгаа тэгээд яг энэ шарын шашин болохоор ерөөсө лам тэгээд тарин. Буюу тэр нөгөө нэг тэр үг өгүүлбэр тий. Тарны хүчээр тий. Тий. Тэр нь хүнийг авралт хүргэж гэж байна. Ийм бас ойлголт болоод ирсэн байгаа юм л. Ер нь бол синхретизм маш их болсон. Нэг өснөө бол буддаа бол эхэндээ бол зүгээр нэг талаар бол философч хүн байсан. Амьдралын үнэг хайсан л хүн. Өөрөө бол хийсэн. Би бурхан өөрөө шалтгааныг хийсэн тий. Ямар нэгэн аврал бол хайж авааг, аврагч хайж авааг. Зүгээр өөрийнхөө үүднээс үнэн олох тэгээд зовлонгоос гэтэл арга зам гэж байна уу гэдгийг хайж авсан. Одоо ийм буддизм ялангуяа Монголд байгаа шарын шашин юм уу те. Энийг харахад бид нэр монголчууд бид нар яадаг юм дгүй гэвэл энийг бол бид нар зан үйл гэж хараад байдаг те. За нэг бол зан үйл гэдэг нь юу вэ гэвэл итгэл бишрэл буюу хувь хүний одоо үндсэн нөө нэг буддизмын агуулга байгаад байгаа шүү дээ те. Өөрийгөө ингэж чи өөрчилж чадна гэдэг ийм агуулгын эсрэг те. Чи юу ч чадахгүй. Харин энэ буддын энд хүрээд лам дээр хүрээд заслаа илгэж те. Тэнгүүдээ заслаа илгэхгүй бол чи харин ингэж нуудач шив гэдэг ч юм уу те. Өнөөдөр чи гал дээр сууш өчигдөрхөн би бас нэг нийтлэл уншчихлаа гэдэг чинь юу гэвэл одоо сая угаартж өгсөн хүмүүсийн 80% нь гал дээр суусан учраас угаартж өгсөн байна. Гэхдээ яг энэ дүгнэлтийг шууд гаргаж байгаа байхгүй өөрсдийн ламнан. Тэгээд энэ юу гэвэл яг энүүгээр Монголд байгаа энэ буддын шашныг ойлголт нь юу гэвэл чинааш хүрээ дээр гэдэг юм шашин болцсон. Би засаад үгүй янзлаад үгүй чи тусламж авна надаас л гэдэг. Энэ тэгээ мэдээж яг чиний төрөний хэлдэг нэг хувилбар явж байгааг одоо үе дээр авралыг илүү чухалчилдаг болцсон. Ийм ойлголт юм л харагдлаа юм л да. Тий. Тэгэхээр монголчуудын хувьд бол одоо буддын шашин гэхээр бүгдийг л бодоод байгаа шүү. Тэгсэн мэт буддагийн хөргийг хараад. Тэгэхээр яг нэг жинхэнэ буддагийн тэр өөрийнх нь номлосон анх үүсгэсэн тэр үзэл нь байхгүй болцсон. Зүгээр нэг ламнар нэг тарны хүчээр ном гэдэг нэг тийм нууц өгүүлбэрээр дамжуулаад хүнийг аврал зэтгэр шулам одоо юу гэдэг хөрнүүлээс ингээд юу яа. Гэтлэн. Яг буддын яг өөрийнх нь тэр юу бол аяа өөр шүү дээ. Тий. Тэгээ буддын яг тэр гаргаж ирсэн зүйл бол айгу нэг талаар ингээд зүгээр харахад надад бас нэг тийм сул талны юм шагдж байгаа гэхээр буддын үзэл бол айгу хуваарчээс үзэл байгаа юм бол яг нэг талаас харахад. Намаг ингээд буддын тэр үзэл нь шулам гэдэг нь юу вэ гэхээр тэр үснэ нисванс. Тэр нисвансыг бий болгож байгаа бүх зүйлээс өөрийгөө ангижуул гэж. Зөвхөн тий. Тийм тэгэхээр зөвхөн өөрийгөө бодоод тэр хүн буддагийн хувьд бол харах юм бол гэр бүлээ эхнэр хүүхдээ орхиж явчихж байгаа. Яг тэгвэл эхнэр хүүхд тэдний өөрийг нь нисвансыг бий болгоод шүнл хүсэл өөр юм болгох ч гэх юм те. Тэгэхээр тэрнээсээ ангижихын тулд заавалчгүй энэ амьдралыг чи орхих хэрэгтэй бол. Тэр бид нэр буддын яг өөрийнх нь тэр заасан сургаалаар амьдрын гэвэл бид нэр энд оршихгүй болчихж байгаа юм. Тэр ууланд ч юм уу очиад тэр нисванс гэдэг зүйлийг дарахын тулд нүдэн дагж байгаа гэр бүлээ эцэг их үр хүүхэд эд хөрөнгө эрх мэдэл одоо бидний аюул хүнэд ярьж байгаа миний хүсэл мөрөөдөл тэр болгоныг орхих хэрэгтэй болчихж байгаа юм л да. Тэгжээж нөгөө нисванасаа дараад
Нирван буюу одоогийн амар амгалт төрөнд цаашлаад тэр төгс бүр алга болно гэдэг чинь. Амьдрал мөхчиж буддагийн тэр хүсэл нь биелэх гэдэг. Биелэх гэдэг тий. Энэ бол бас айгүй сонин нэг талаараа ингэ сайн бодох юм бол бас яг хүлээж авах хэцүү. Тий. Ойлголт л доо. Тэгээд нөгөө талаараа өнөөдөр бид хоёрын ярьж байгаа үнцэг маань хэдийгээр буддагийн тухай ярьж байгаа чинь Монголд байгаа энэ итгэл өвшрэл те. Одоо бид нэр өөрийн мэдлэгүүл бид нэр төрхийн л одоо нэг суурь бид нэр төрөл манай үндсэн шашин гэж яригдж байгаа буддизм те. Одоо нэг шарын шашныг ойлголтын дунд л нийгэм дунд ийм нийгэм дунд л бид нэр амьдрчил байна л да. Энд дээр мэдээж юу байлаа байх л та. Төрийн шашин гэж боддог шүү дээ. Тэгэхээр төр гэдэг зүйл өөрөө нөгөө бодлогоор шарын шашныг бас их дэмждэг. Тэнх мөнгө зарцуулдаг тийм ээ. Тэгээд энэ нь эргээд тэд нар өөрсдөө нөгөө буддын шашныг энэ бол бидний бүр уламжлалт уламжлалт шашин гэж суулгаж өгөх гэж үзэж байгаа тийм гэж үзэж байгаа. А гэхдээ яг жинхэнэ тэр үнэнгийн хэрэг ойлгох юм бол буддын шашин гэдэг бол бас өрөөсгөл нэг талаар буддын үзэл тийм байна. Маш өрөөсгөл хувиа хичээсэн. А нөгөө талаараа бүр тэр нирван гэдэг ойлголтыг сайн бодоод үзэх юм бол бүр утгагүй болчихж байгаа. Амьдрал мөхөх хэвээр. Тэгээд 1910-ад оны үед Монголд ирсэн нэг Орсын нэг эрдэмтэн ярьж байсан юм. Монголчууд чинь мөхж байгаа шалтгаан аргагүй мэн үү? Хүний эмэгтэй хүн төрсний дараа долоон бузар гэдэг зүйл умаар хийж гэж байгаа байхгүй. Тэр ногоон жогорхоо ямар нэгэн үснэ осмос гэдэг ингээд бузар болгоныг шийдэг. А тэр нөгөө хүн төрөхгүй болох гэж байгаа байхгүй. Яг бол хүн төрж байгаа гэдэг чинь нөгөө хүн амьдраад тэр хүн ямар нэгэн байдлаар төрөөд дахиад зовлон идэх гэдэг учраас тэр зовлон яаж үгүй болох гэхээр төрөлтгүй болох гэдэг байгаа байхгүй тийм. Төрүүлэхгүй болох гэдэг шүү дээ. Энэ шашных нь одоо тэр буддын яг тэр үзлэр бол ийм үзлэрээ энэ бол одоо бас тэр гэгээл төрөх гэсэн л одоо амьдралыг зогсоож яж тэр зовлон устгах гэдэг юм л да ер нь үзэл нь. Харин ахин нэг зовлон гарахгүй л гэж үзэж байна бай. Амьдрал ерөөсөө зовлон гэж тодорхойлоод байгаа байхгүй. Энэ нь бол яг тэр хүний өөрийнх нь үзлээс харахад бол юу сонирхол. Тэгэхээр бид миний хувьд бол эндээс ямар зүйл гарч байгаа гэхээр амьдрал бол ер нь бол зовлон биш ээ. За хоёулаа ингээд эрсдэлийн зүгээс авах юм бол бидний хувьд бол амьдралыг зовлон гэж үздэг. Бид нар бол амьдралыг бол бэлэг гэж үзэж байгаа. Яг бол энэ бүтээгдсэн. Тэ? Бурхан бүтээж бидэрт ивэл болсон учраас бид нар зовлонтой үедээ ч гэсэн баярлаа гэж хэлдэг шүү дээ. Чи зовлонтойтой талархах хэрэгтэй. Зовлонтой үедээ чи тэ? Тэгээд нөгөө талаараа эндээс үүдээр ер нь шашин гэдэг бол бас одоо шашин гэх юм уу юу гэдэг. Одоо сэтгэл бишэл гэдэг бол зөвхөн одоо зан үйл тэр мэдрэмжийн асуудал юмс оюун санааны асуудал болж таарч байгаа хэрэг тийм. Хүнд нэг юм гаргалгаа хэрэгтэй байна л да. Зовлон дунд ч юм уу амьдрал дунд. Ер нь яагаад бид нар оршиж чинь, яагаад зовж чинь. Бид нар ямар одоо оюун бодлын тийм чиглэл гэх үү те. Үзэл баримтлал луужин ярьж амьдрах вэ гэдэг дээр үүдээд одоо ингээл нийгэмд маш олон философч нэг гүн хаантнууд байна. Гүн хааны Сакрат, Сократ, Платон одоо хин гэдгийг те буддаас ахуулаад ингээд маш олон гүн хаантнууд байна. Библиэлд гэсэн бас гүн хаанууд байгаа шүү дээ тийм. Гүн хааны ойлголтууд. Монголд байгаа энэ тарины энэ ёсвол бол зүгээр зан үйл юм аа. Зан үйл. Тэр хүн бол бас тийм монголчууд ялангуяа тийм дуртай юм шиг байна тийм. Зүгээр очиад тэр яг тэр үндсэн үзэл ойлголт нь юу вэ гэдгийг нэх чухал биш байж магадгүй. Гол нь тэрнээс одоо нэг зовлон бэрхшээлээс гаргах ямар нэгэн зан үйл нь их татдаг юм шүү. Тэгэл хамдаар очиад ном уншуулна. Тэгээд тарин гэдэг нь тийм иргэжтэй юм биш. Орчуулад харах юм бол тий. Зүгээр нэг шүлэг шиг одоо ерөөш шиг байгаа. Ерөөш. Нөө чиний амьдрал сайн сайхан болохгүй, чам чи өвчин зовлонгүй байх болтугай. Чиний амьдралыг хур тэн нар ингэж өрөөх болтугай гэдэг юм. Тиймэрхүү юм болж таарч байгаа юм л. Хүний нэрнүүд байдаг гэл нэг яжлал ярьж л байдаг шүү дээ. Одоо манай хүн гэдэг нь зүгээр хамаг амтан 6 зүйл гэж ярьдаг 6 зүйл гэдэг юм байл л дээ. Асуур, тэнгэр, хүн, бэрд, там гэсэн 6-г тэрийг л давтаад идэх юм л шүү дээ. Умаад мэднэ хүн тийм. Тэр 6-гаа төлөөлөл. Тэгээ асуур, бурхан, хүн, там, бэрд гэж хэлээд гэсэн. Энийг хэлээд хаад оюун бодол одоо цэцгэн гэдэг юм хүний тийм оюун санаа цэвэршин гэж үздэг юм билээ тийм. Яг тэгсэн үгүй юу гэдэг бол бас. Тэгээд Монголд байгаа бас энэ тарины шашны
бас төвдөд байгаа энэ ёсны гол нэг юм тэр нууц тарина гэж байгаад байдаг юм нууц. Тэгээ тэрийг нь ингээд жоохон судлаад ингээд харсан. Тэгээд тэр нь бол бүр хүн хүлээж авах нь хэцүү л ойлголтууд гэдэг юм. Sex mix тэр шалтгаантай авчдаг. Ер нь их хэцүү. Ер нь айгүй хэцүү. Ингээд явсараа зан үйл дээр хүрээд ирсэн тийм монголчууд ер нь бол одоо тэгээд чинь буддын шашны зан үйлийг л монголчууд л голчилж байна. Тэгээд дээрээс нь зан үйлийг голчилж байгаа энэ дотор яг нэг буддын шашинд итгээд байгаа хүн харагддаггүй шүү дээ Монголд нэг тийм. Тэгсэн мөртлөө ямар нэгэн байдлаар зан үйлийг хийгээд идэг тийм. Бурхан багш имэлсэн өдрийг нэг зул барьдаг ч юм уу тийм. За нэг хэцүү үедээ нэг ингээл нэг газ нэг майн уншдаг ч юм уу тийм. Яг иймэрхүү хүмүүсийн яг би бодохтой хүрээлт донд амьдарч байгаа гэж тодорхойлох гэдэг. Тэгээд энэ хүрээлт донд Христ итгэж бид нэр эдгээр хэрхэн эдгээр хүмүүсээ харах вэ те ойлгох вэ гэдгийг юм үнцгийг гарах гэдэг. Энэ ингэж л нэг дэх нэг подкастаар сонсч байсан л яг энэ юуны тухай юм ярьжсэн. Тэгээд тэн дээр болохоор ингэж хэлсэн байхгүй. Монгол хүмүүс ер нь яад ингэнэ ийм одоо юу синхретизм хүн юу гэдэг лээ? Тус хаана хэн надад туслах уу гэдгийг илэрхийлж явж байдаг. Ийм үзэлтэй болцсон гэж аахгүй. Яг тэнд жишээ авч байгаа тэгж л байгаа юм л да. Нэг Орос хүн ирээд Монголд ирээд нэг баян хүнийг харсан юм байл. Тэгээд дүгнэж бичгтээ тэр нэг юу гэж харсан байг бол өглөө нь Христээр очиод өдөр нь шарын шашнаас ном уншуулад оройн бөөг дээр очиод залбираа суудаг гэж. Өөрөөр хэлэх юм бол монголчуудын нэг онцлог шинж нь юу вэ гэвэл нэг юмд ингэж тууширч ингэж дагаж чаддаггүй. Харин зүгээр л зан үйлүүдийг ингэж өөрийн болгоод өөрийн ашигтай талдаа тусгаж аваад ингэ хэрэгжилчих гээд идэг. Одоо жишээлбэл Христийн цуглаануудаар хүртэл бид нар харж л байдаг тийм. Цуглаан юу өгөх нь яах нь гал жишээлбэл жоохон юм тараавал хүмүүс зөндөө өрөөд ирдэг ч юм уу тийм. Юм тарахгүй үедээ байхгүй болдог гэдэг ийм нэг ойлголтод байгаад байгаа шүү дээ. Тэгвэл энэний гол үндсэн суурь нь тэр ойлголтын дээр бас явж байгаа юм болов уу гэж ер нь би дүгнэж хараад байгаа байхгүй. Яг энэ хүн өөртөө хэрэгтэй үедээ бурхан come on би бурханы шүтжий гэдэг. Харин хэрэггүй ч юм уу те өөр газар надад тус хэрэгтэй бол өөр бурхан тусалчмаар юм шиг бол тийш явждаг ч юм уу. Ийм нэг ойлголт яг ялангуяа их харагддаг. Тэгэхээр энэ ойлголтын талаар ч гэсэн бид нэр Христ шиг биднээс мэдчих хэрэгтэй. Монгол хүмүүсийн онцлог ер нь энэ талтай ахиухан байх шүү гэдэг лээ. Учир шалтгааны хайж үнэн нөгөө нэг процесс нь одоо бидний хэлдэг теологийн үйл утга агуулгыг мэдэж өөртөө суулгахаас илүү зүгээр л хэрэгцээ юу вэ гэдэг дээр ингэж явах гэдэг юм даа. Тийм цаана. Одоо яг энэ үзэс нарах юм бол бид цуглаанд ирээд зүгээр нэг магтан дууг хүний дагаад дуулаад ч юм уу тийм эсвэл хүн залбирч байхаар ингээд дагаж залбираад ингээд явхаас илүү одоо баптизм их ч юм уу эсний зов их ч юм уу тийм зүгээр нэг ингээд дагаж хийхээс илүүгээр яг тэрний цаана байгаа утга учир нь юу юм бэ? Гэдгийг бид нэр ойлгосоо гэж хүсэж байна. Зарим хүмүүс бол тэгж ойлгоо боос зарим хүмүүс явж идэл та цоглоод. Тэр жишээ ер нь бид нэр итгэл биш л ялангуяа тэр яг үзэл баримтлалыг маш сайн ойлгох юм бол тийм шарын шашны жишээ харах юм бол аюу тийм. Тэр аюу гайжчих юм хүлээж авах хэцүү. Тий. Ойлголт байгаа юмны цаа. Тэрнтэй адилхан бид нар бас тэгж христчлэгийг зүгээр нэг зам үлгэх үү те. Бид нар хийдэг юм зүгээр дагаж дуурайж хийх биш харин яагаад энийг хийж байгаа юм бэ? Одоо миний байр суурь юм юу юм бэ? Тэгээ бид нар яагаад залбирдаг юм бэ? Магтан дуу гэдэг юм те. Тэр болгоныг яг Библиэсээ уншиж судлаад яг ойлгоод тэгээд итгэлийнхаа дагуу үйлдвэл илүү зөв байх гэж. Итгэлийн дагуу те. Тэгвэл бид нар бас илүү хөнгөцгөн хэмжээд бас харах магадлал зан үйлдэнд дурлах те. Тиймэрхүү зүйлүүдийг маш их гаргадаг юм шиг харагддаг шүү. Тэгээд яг нь тэрийн зүгээс бол яг одоо ингээд дүгнээд хэлэхэд бол боддог бол нэг талаараа философч байжээ гэж хэлж болж байна. Тий. Философч. Хүн ухаантай амьдралыг л ажигласан. Амьдралыг тунгаан боддог тий. Өөрөөс харж тунгаагаад дүгнэлт гаргаад тэрэн дээрээсээ үндэслээд нэг тийм нэгэрэлдэх юм. Амар амгаланд ер нь зовлон амьдралыг зовлон гэж тодорхойлол. Тэгээд амар амгаланд яаж хүрэх юм бэ гэдэг дээр тийм хитэн 8 одоо мөр гаргаад тэгээд тэрнийхээ дагуу амьдрсан л хүн болж тарж.
Тэгээ явандаа явах хүмүүс яг дээрээс нь зан мөл ойлголтууд нэмсээр байгаа өнөөдрийг хүрсэн. Өнөөдрийг хүрсэн. Тэгээ одоо бол энэ бас заримдаа хүн хүлээж авах хэцүү. Тийм бас нэг секси чиглэлтэй гаж зэн зан мөлийн юмнууд бол цаанаа явагдчихийдг юм бэл. Тэрийг одоо энэ ярихад бол хэцүү байх гэж. Судлаад мэдрээ гэдэг. Тэгээ та бүхэн өөрсдөө судлаад үзээсэй гэж. Тэр үед бол өөрсдөө хэмжээнд судалсан хэцүү зүйлээ зөв ойлголтуудыг энэ ярьлаа. Дэлгүүрээр ярил энэ бол ерөөсөй багтахгүй юм яахан байна. Тэгээд бас ингэ зарим нэг юм хандлага би бас гарсан л та. Тэр нь юу гэвэл юу өөрөөсдийнхээ итгэл бишрийг судалгүй ягаад ингэ те бусад шашныг бөөмөргөлийг жишээлбэл бодгийн шашныг ч юм уу судлаад яриад ингэж байгаа юм бэ гэж. Яг үүндээ үндсэн ойлголт нь юу гэвэл бид нэр эргэн тойрныхоо хүмүүсийн те юу итгэж биширж явж байгаа тэдний таньж мэднэ гэдэг бол бидний хувьд бол асар үнцэнтэй мэдээлэл болж таарна те. Танин мэдхүйн хувьд ч тэр хүмүүстэй харьцахад ч тэр. Гэхдээ мэдээж бидний Библиэлд хүртэл байгаа те. Дайснаа хүртэл сайн таньж мэдээрэй гэл те. Тэгэхээр бидний харж байгаа үнцэг бол мэдээж бид нар энэ шашныг дагаж мөрдөг гэдэг юм үнсгээс энэ бол сайхан гоё гэдэг үнцгээс илүүгээр боддоор энэ бол ийм байна гэдэг тодорхойлолтыг Христ итгэгч хүмүүсийн хувьд гаргаж байгаа нэг үнцгэл гэсэн үг байхгүй. Тэр гарах гэж оролдож байгаа тийм. Тэр үед бол ингээл өөрсдөө зүтснээ хэлж чинь. Тэгээд яг хөө эндээс бол бид яг төрний хэлээр тийм. Бас энэ шашныг одоо юу гэдэг юм. Доош нь чихээд ч гэдэг юм уу ингэ гэсэн. Тийм. Нөгөө талаараа энэ бол зүгээр анх нөгөө гарсан одоо үүсэх шалтгаан бол тэр хүний амьдралаас баталтай. Гаутам гэдэг хүний амьдралаас. Сүүлд нь л тэр хүмүүс янз бүрийн ойлголт нэмээд гээ явцсан. Мэдээж буддын шашны тухай энэ юм мэдээллүүд бол бишэд байж л байгаа тийм. Буцаа зөөх ойлгоос бүгд л яг ижилхэн түүх ярьж байгаа. Гэхдээ гол нь бидний харж байгаа үнцэг буюу Христ итгэдэг хүмүүсийн үнцэг нь илүү чухал болов гэж харж байгаа юм л да тийм. Бид нар эдгээр бурхнаа ялангуяа бид нэр асуудаг ялангуяа одоо бидний байгаа нөхцөлийн шарын шашин болоод буддизм хоёрын ялгаа хаанаас үүсэж гарсан бэ гэдэг энэ тодорхой мэдээллүүдийг өгч чадсан байхаа л гэж бодож байна. Тэгээд ламнар бол өөрсдөө ярихдаа бол энийг бол тодотгож хэлдэг. Ягаад гэвэл өөрсдөө тэднийг өөрсдийнх нь буддизм өөрөө эднийг гаж гэж үзээд байгаа учраас өөрсдөө зарим мэддэг тийм. Өөрсдөө мэддэг. Энэ бол гаж зүйл гэж мэддэг ч гэсэндээ энд болохоор өөр эдийн засгийн юм тэгээд улс төрийн те асар их юм байгаа учраас энэ дээр даалддаг. Тэгээд би бас нэг юм төвдөд 7 жил сураад ирсэн нэг залуутай бас яг Төв гандангийн багш залуутай уулзаад ярилцаад сууж байгаа. Тэр бас тэгжээс яагаад те энэ итгэхийн буддизмоос манайх ингээд өөр байгаад байгаа гэсэн чинь манайх бол тарны ёсоо тэднээс хувьд бол гаж харин бид нар бол бидний үнцгээс ярих юм бол тэд нэр гаж баггуулгын хүмүүс бид нар бол том тэднээс ухаан юм ярьж байгаа байхгүй. Тэгэхээр яг зөв ойлголт нь аль вэ гэдэг дээр мэдээж ингээд дүгнэлт хийхэд бол хэцүү байх тийм. Гэхдээ ямар ч ийм үнцгээс гаргаж ирсэн зүйлүүд их байдаг юм байлээ шүү л гэж хэлж байгаа. Тэгээд яг хөө мэдээж буддын бас нэг зарим зүйл нь одоо нэг буддын гүн хааныг одоо амьдрал дээр бол сэтгэл судлалын их авч хэрэглэдэг юм. Тийм яг наач юм аюул талаараа. Бас мэдээж буддын тэр өөрийнх нь амьдралаас гарч ирсэн ажиглалт учраас зарим зүйл бол амьдрал дээр яг одоо бодит төр байж идэг. Өөрийгөө үгүйсэх өнөөдрөөрөө амьдрах. За тэгэл одоо юу гэдгийг те. Тэр сэтгэл судлалын үндэс болсон айгуу ойлголтууд байдаг юм билээ. Бид нар бол тэрийг нь бас үгүйсгэж бас болохгүй л байна. Мэдээж яг. Харин яг тэр аврал мааврал гэдээ болоод эхлэх юм бол арай итгэл бишрэлийн хувьд бол шал өөр үнцэг. Тийм зам үйл нь бол бүгд тийм гэсэн. За одоо тэгэл мэдээгээр бид нар монголчууд одоо мэдээж одоо бид нэр шарын шашин гэж ярьж байгаа. Энд байгаа Монголд байгаа зан үйлийг бол ерөөхдөө гадарлана. Гэхдээ одоо байгаагаас илүү дээхэн үед илүү гаж юмнууд бол маш их хийдэг байсан юм байлээ л дээ. Ерөнхийдөө одоо бол бүр юм шиг л дээ ер нь. Буцаад уу. Тийм сүүлд би нэг жоохон яхад бол тэр нэг sex mixтэй холбоотой асуудлууд нь. Ер нь тэр чинь миний бас нэг өөрийнх нь шашныхан л тэр номлол юм байл л. Одоо энэ нөгөө шарын шашин гэж яриад байгаа шүү дээ. Нөгөө төвдөөс орж ирсэн. Их хүлэгний тийм энэ л нөгөө хүн бас сексээр дамжуулж саврагдчих болох. Тэрийг бол яг нууц очир хүлэгний нууц энэ төр гэдэг янз янзын нэрэлцэлээд юм билий. Тэрийг нь уншаад судлаад үзээрэй та бүхэн. Айгүй үнэхээр бас хүн хүлээж авахд бол аюу хэцүү. Ёс суртахуун гэх юм уу яг тийм юм бол бас харагдахгүй тийм. Юм байдаг л.
Тэгээ мэдээж бид нар ч бас буцаад яг яагаад илүү энэ буддизм шашин ч юм уу эднийг судлаад илүү хэрэгтэй вэ гэвэл бидний буцаад эдгээр хүмүүстэй бид нар сайн мэдээ тараа тий. Одоо нөгөө Библи дээр байгаа бидний нөгөө агуу тушаалыг тий гүйцэлдүүлэхэд эдгээр хүмүүстэйгээ бид нар учрах учраас тэд нартай ярилцах учраас тэдний харах үнцгийг харж байгаа үнцгийг бид нар өөрсдөө мэдчихэйгвэл тэд нартай ярилцах хүртэл илүү амар тий сайн мэдээ тараахад хүртэл илүү амар гэж ярьж байсан. Тэгээд эцэст нь нэг юм Японы одоо буддизм ч амар өндөр хөгжинд төгссөн шүү дээ. Японд нэг сайн мэдээ 17 жил тараас нэг юм дүгнэлт хийсэн байлаа. Нэг пастор тэр юу гэсэн бэ гэвэл яг буддизмд итгэдэг хүмүүст сайн мэдээ ярих нь ингээд ус сэлмэр зүсэгтэй адилхан гэж байгаа байхгүй. Яг ус сэлмэр зүсгрээд өглөө зүсэгтэй буцаад бүх юм хэлбэртээ ордог те хэлбэрдэг. Яг энэ үнцгийг гаргаж ирсэн байхгүй. Яг сайн мэдээ ярьдаг тэд нэг хэрэгтэй бол авчи хэрэггүй буцаад яг юм. Тэгэхээр юм хүлээж авахд амар хэцүү гэж уян хатан өгсөн юм. Ийм ойлголт нь ингээд хилчүүл ингээд ойлгож болно. Гэхдээ ойлголтыг буцаагаад ингээд нөгөө нэг үндсэн теологоор ингээд дараад итгэл дээр ирэхэд айгүй хэцүү хүмүүс шүү гэж дүгнсэн байт юм лээ. Тэгэхээр бид нар энэ нийгэмд амьдарч байгаа буддист нийгэм буюу энэ шарын шашинтай байгаа энэ нийгэмд амьдарч байгаа мөртлөө Христээр ирсэн байна гэдэг бол бид нар бас айгүй бурхны төлөвлөгөөний дотор багтсан хүмүүс байна гэж ойлгож байгаа шүү дээ. За тэгээд хэдэл яриагаа өндөрлөө те. Тийм. Тодорхой гэсэн хэмжээний жижиг гэсэн жоохон гэсэн ойлголт өгсөн байх гэж найдаж байна. Тав бас өөрөөсөө сонирхчод бас судлаад үзсэн. Тийм. Тэгээ ер нь буддын шашин, шарын шашин гэдэг бол одоо Монголд мэдээж бидний иргэн тойронд байж байгаа гэр бүл дотор хүртэл байж байгаа те. Энэ ойлголтыг бид өөрсдөө нэлээд сайн ойлгож байна. Ялангуяа залуучууд одоо ойлгож аваад энэ өнцгөөсөө буцаад ээж аавдаа те итгэл бишгэлэр байж байгаа хамаатан садан гэх эдгээр хүмүүсийг яаж ойлгох вэ гэж бол энэ үцгийг бас гаргаж сонсоод үзэл бас сонирхолтой юм болов гэж бодож байна. Тэгээд мэдээж бид хоёр бол Христ итгэл танин мэдэх хүн подкаст хийж байгаа. Тиймээс та таны итгэл доторх мэдлэг чинь жоохон ч гэсэн тэлсэн бахаа л гэж найдаж байна. Тэгээд энэ хүртэл бид хоёртай хамт байсанд баярлалаа. Тэгээд дараагийн дугаараа дахин уулзлаа. Түр баярлалаа. За түр баярлалаа. За.